Тэгэхээр энэ журмыг бол дэмжиж байгаа. Сая одоо хідэн сар бид нарын шүүхийн тухай хууль ярихад л шүүгчдийг л авилга авдаг, хараат байдаг. За тэгэл бүхэл талаар л нэлээд л шүүмжиллээ штэ. Гэтэл яг энэ хараат байлгадаг, авилга өгдөг, эвддэг хүмүүс чинь бол яг энэ хууль тогтоогчид хуулаа мөрдөхгүй улс төрчид бол их байдаг. Тэгэхээр одоо энэ шүүхийн тухай хууль батлагдсанаар асуудлууд бол нэлээд жигдэрж сайжрах баха гэж бодож байна. А нөгөө талаас энэ шүүгчдийн ачаалл бол дэндүү өндөр байгаа. Энийг бид бол анхаарах хэрэгтэй. Тэгээ энэ журмын тухай хуульд шүүгчээс гадна бас туслах шүүгч орж байгаа баха гэж би бол найдаж байна. Энийг бас нэмээд хэлээд өгөөрэй. Жишээлхэд би нэг юм тооцоо авлаа л да. Яамны тушаа одоо яамнд бол жилд дунджаар 1000-1200 алтан бичиг гардаг гэж байна. Төрийн нарийн бичгийн дарганы тушаал. Гэтэл яамнд 80-120 мэрэгчлэн энэ дээр ажилдаг. А гэтэл анхан шатны шүүгч нь жилд дунджаар 800 алтан бичиг, 600 захирамж, 60 гүйцэтгэх хуудас, 70 шийдвэр, 200 тэмдэглэл, 30 үзлэг, бүрэлдэхүүнтэй шийдвэр 15 гээд нийт 1800 эрхцүү актыг туслахтайгаа нарийн бичгийн даргатай хамт гаргадаг юм байна. Энэ бол асар өндөр ачааллахгүй. Нэг шүүгч бараг төрийн захиргааны 20 албан агчийн ажлыг хийж байна гэсэн. Тэгэхээр бид нар энэ ачааллыг нь одоо бас тэнцвүүлэх, орон тоогийн нэмэх, тэр ажиллах нөхцлөөр хангах энэ асуудал дээр бол нэлээд бас улсын хурал, засгийн газар анхаарч ажиллах нь зүйтэй баха гэж бодож байна. Тэгээд шүүгчд маань бас хараат бас байгаад хууль дүрмээ мөрдөөд ажиллах нөхцөл нь бас хэвэн байх юм бол одоо Монгол улсад цаашдаа энэ шүүгч засаглалын асуудал бол за гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа.